Владимир Обручевин-Зохиол Саниковын газар 6-р хэсэг. Хүснэл газрын хаяан. Цасан цагаан бэлөөд тэдний цуваа тунч удаан махирлан тахирлан өгсөөрл байлаа. Бэлэц төгсгөлгүй мэт харагдах амаа. Ташуу бэлэг нэлдэн шингэн манан хучаад оргил нурууг үл харагдуулах хагаад хэдхэн зун алхмын цаанах цасан ташууч сааралтан сөөмөлцөн. Грохов ногтон амраахаар нэг зогсохдоо. Ямар өндөр уул бай гэж халаглав. Бэд хөндийгээр явахын оронд захын уулсын нэг ташуу өд өгсөөд байх шиг байна гэж ордыныг хэлэхэд магадгүй шүү. Ер нь энэ газрын өмнөд зах нээлттэй ийм их зуул байж болзошгүй. Хэлхээ хатад улсын өмнөөр сунайсан урт цагаан далан харснаа санаж байгаа биз дээ. Бэд тэр далан өд өгсөж яваа бололтой гэж Горюну хариулав. Хачин газар байна. Беннет Нова Сибирийн арлуудыг хүрээлэн байдаг хатан хошу. Эх зэргийн оронд эмэгц урт далан байх гэж Касчаков хэллээ. Дээрээсэн гулсаж ирсэн мөсөн голч алга дан цас гэж ордын нэмэв. Тэмэ тун хачи юм. Энэ өмнө энгэр зундаа цасан заавал хайлдаг байх ёстой доо. Уг нь бидний харсан хэлхээ уулсаас мөсөн гол тэнгис рүү гулсаж орохдоо энэ ташуу далан дээгүүр дайрч өнгөрөх ёстойсэн. Бидэнд мөсөн голын улмөр харагдахгүй байна. Яагаад гэвэл энэ цасан далангийн цаана гүн их хотгор хөндий байгаа. Тээшээ мөсөн гол гулсаж ордог биз. Эгээд дараа нь асар их мөсөн төрлөг болж хааныг газраар тэнгис рүү цутгадаг биз. Яг л Шпиц байрагнд байдаг шиг. Тэгвэл ийшээ нисэж ирдэг гэж таамаглаад байгаа шувууд чинь юу гайддаг байх нь вэ? Анклонуудын тухай бүр чи ярих юм боли. Би ер нь анклонууд би гэдэгт итгэхгүй байгаа шүү гэж Касчаковыг хэлэхэд Горюнов инээд алдаад нөхөд минь жаахан тэсэж үз. Удахгүй учир тайлагдана. Урахшаа нөхдөө. Алив урахшаа гэлээ. Дараагийн удаа буудлахад барометр далайн төвшнөөс 800 метрийн өндөрт байгааг цаа. Манан ихсэн мэт байхад Грохов. Одоо заавал боцох хэрэгтэй. Буцацгаая гэж шаардангуй хэлв. Яагаад гэж Горюновыг асуухад харахгүй байна уу? Тэнгэрт гарах гэж байгаа юм шиг авираатал байдаг. Ийм өндөр уул гэж байхгүй гэж Грохов хариулв. Тэр гурвыг тас тас хөхөрөхөд Никифоровч тэднийг даган хөхрөв. Манан бодон чинь юу лээ? Дээрээ хүн гаргуулахгүй гэж манан татуулдаг кигил яах уулыг санаж байгаа биз дээ. Никита, гучич нь хөдөч нараас сүсгтэй болоод үлдээ шивдэ. Өндөр ууланд манантай байдаг нь зүүн хэрэг, ялангуяа энд. Бид ямар үзээгүй хараагүй биз дээ. За, яахыгань өөрсдөө мэдэцгээ. Би та нарт урьдчилж сануулаа шүү. Дараа нь болохоор Грохов гайтай хөөтө газарлуу дагуулж ярилаа гэж битгий хэлээрэй. Цааш авирсаар хагас цагийн дараа манан зам харж эхэлэхэд нилээн өндөрт хэдэн харахад цасан дунд тороохыг харав. Цөмөрөө дотор нь онгойж шинэ хүч аван аяллийнхаа замыг өргөлжлөөлөв. Ташлан улам хэвгий болсон боловч цас хөвсгөр зөөлөн болж чарга цасанд шигдээд байсан тул ноходдоо зам гарган туслах хэрэг гарлаа. Иймээ сүүлийн хагас километр зам тун хүнд хэцүү болж маш удаан өгсөв. Нар тонгойж байхад аяны цуваа энэ өндөр цасан далангийн баруун нуруун дээр нь гарч тэнд барометр 970 метрийг зааж байла. Тэдний авирч гарч ирсэн цасан далан уулын бэл хормойг бараг бүхэлд нь бүрхэн хөлийнхэн доогуур суунаглах цагаан мананд нэвтлэн тэнгэрийн хаяа тэлэн алдрах бөөмбөн мөсөн овоорохтой тэнгисийн мандал цэлийн. Цаснаас үл ялэг зүхэй хавтгай хар хадны хөлд чарганудаан орхиод тавуулаа явган дээш авирсаар цасан далан дуусаж байгаа асар том ганганаас хоёрхан алхамд хамгийн өндөр нуруун дээр гарч зог тусав. Нүднийх нь өмнө цэлийх байгалийн үдцгэлэн сайхныг хараад бүгд гайхан мэлэрч Никифоров. Аа, ямар гайхамшиг вэ гэж уулгалдаж бүгдийн гайхсан сэтгэлийг илэрхийлв. Далайн төвшнөөс дээш бараг 1000 метрийн өндөрт өргөргийн 79 эсвэл 80 градуст орших энэ газар зүйн нэлэнхүү их цас мөс цэлийж байх учиртай атал. Жуулчдын нүдний өмнө хэдийгээр 4-р сарын дунд үе байсан боловч энд амьлан сэргсэн хаврын байгаль харагджээ. Энтхээс
15-17 градусын урд урах өргөрөхт орших Якутскийн мужид бол цас одоолт өнгөж хайлж эхэлж байгаа. Манай жуулчдын зогсож байгаа ганганы доогоор хойд зүгтээ тэнгэрийн хаяа хүртэл алдран цэлийх өргөн хөндийн гүн рүү шааж орсон хар хатнууд царай хагаад энэ хатны дээгүүр цас цайрна. Хөндийн ёроолоор навч нахаан дөнгөж зухууж байгаа тачир бутс өгөр хуваагдсан өргөн өргөн нуг гүн ногоон өнгөөр тодорно. Нугын дээгүүр гялалцсан урсна бут төглийн дундуур шургалан талдарсан мөнгөн өнгөт гол горхоор холбогдсон том жижиг нуур нугын дунд тойлмит гялтагна. Холын нуурын дээгүүр цагаан манан татхан утаа суунаглаж байна уу гэмээр. Энэ ногоон хөндийн баруун хойно асар том хөрөөний шүд мэд шов хориглуудтай хэлхээ өндөр уулс эгц хан шиг ирийж нугын дээрээс тонгой хагаад доогуур нь цасгүй байхад тэр хөрөөн шүд шиг ориглууд дээр цагаан цас судалтан дугуйрн цайрна. Энэ хэлхээ уулсын цаагуур нар жаргаж ногоон хөндийн нэлдээ үчийн бүрэн хийд умдан байлаа. Хэлхээ уулс ногоон хөндийн цаад хэсгийг халахалсан манан буданд ороогдөн хойд зүгт алдарч тэнгэрийн хаяа руу шингэжээ. Энэ хэлхээ уулсын эсрэг харсан тэдний зогсож байгаа арай намхан дуу уул нурууч бас хойд зүгт үргэлжлэн үзүүр хаяан үл харагдана. Энэ хоёр талын хэлхээ уулс өмнө зүгт хошуурн нийлж хөндийн амыг хаасан мэт болжээ. Манай жуулчид энэ бүхнийг анх үг дуугүй гайхан ширтэж байснаа төдөлгүй дуушуу орж ярилцаж эхлэв. «Матвей Иванович, ёстой гайхамшиг байна да!» гэж Никифоровыг хэлэхэд «Ёстой л үзэглэнт газар байна да!» гэж ордын хэллээ. «Энэ өргөрөгт ийм ногоон ургамал байна гэдэг санаанд багтамгүй юм. Яг л тэр зүгээс дулаан уур амьсгал орж ирж байгаа юм шиг энэ хөндийн хойд талаараа задгаа юм!» гэж Касчаков гайхан өгөөлөв. Манай хүйтэн энэ газрыг үл тоон шууд алс холоос энэ газрыг зорин нэсэж ирдэг байх нь. Онкилонууд энд байж магадгүй. Харин бид энэ ихс жалг руу чарга тэрхтээгээ яаж бохов? Ийм ихс газар руу ачаа бараагүй ганц биеэн аваад буухтаж хэцүү юм гэж Горюновыг хэлэхэд ордын тэдний доохон нэгэн хадны орой дээр гарч ирсэн дуугарх том өвөртэй хар хүрэн амьтдыг заа. «Амьтан! Амьтан! Үгүй тэр амьтан бууж байна шүү дээ!» гэж хашгиран алдан өгөөлөв. «Аргал уголз байна. Хоёрыг унгаагаад шарж идэгсэн» гэж Горохов уулгалав. Энэ хоромд тэдгээр аргал уголз хүн байгааг мэдэрсэн шинжтэй толгоогоо өргөн дээш харж учраан олохгүй зогсос хийлээ. Аргал уголз хүнийг мэддэг бололтой. Минут хэртээ зогсос хийснээ огцом эргэцгэн хадан хошууны цаагур далдрав. Энэ үеэр Горюнов орчин тойрноон дурандав. Энэ хатад нуруу тэдний зогсож байгаа газраас зүүн хойшоо өндөрсөж баруун урд тийшээ намссан юм шиг бөгөөд түүгээр бууж болмоор мэт санагджээ. Баруун урд чигийг барин уулын хярдагаад явъя. Бууж болмоор газар тэнд тэр хавдал байгаа бол байгаа гэж эцэст нь хэллээ. «Энэ хотгор хөндийг бүтэн тойрох юм биш байгаа» гэж орденыг өгөөлөхөд Касчаков өлгөж аван. «Хүн буух газаргүй зөвхөн чиг бүртэн шувуул нисэж бууна гэдгийг мэдхийн тулд дуу» гэв. «Яа гэхв? Умардын мөсөн дунд баялаг ургамалтай асар том өргөн хөндий байна гэдгийг нээж олсондоо баярлж хаадал их газартаа буцах болно доо. Эхний удаад чамлалтгүй». Үлдсэн өдрийн хугасыг ашиглан уулын хяр даган баруун урагшаа явцгаав. Өргэлжлэх их нуруу тэгш биш агаад зарим газраа намсаж өмнө талын цасан тал эргийн зах хүрнэ. Зарим газраа өндөрсөж хатан хясаа юм уу шовгор шовгор оргил шиг харагдана. Нурууны шовгор ориглуудыг харамгцаа ордын алхаа гаргаж хэд хэдэн газар хагалж үзв. Цөм хайлсан буюу хөөсөн эсвэл нягт хөрмөн бялхамаг байла. Тэгээд тэр Горюновт хандан «Саниковын газар бол галтуулын үлдэгдэл гэж академич Шенкед таны хэлсэн санаа батлагдж зөв болох нь байна шүү. Эх зөндөр эргээр хүрээлэгдсэн энэ асар том хотгор эртний нэгэн том галтуулын тогоотой адилхан бөгөөд доороч энд ч дайрлцсан хөрмөн чулуу үүнийг баталж байна» гэв. Ийм том тогоон хотгор үүснээс энэ өргөрөгт ийм их баялаг ургамал байна. Гэхдээ өрдчилж таагаад яах вэ? Юу болохыг үзье» гэж Горюнов хэллээ. Баруун урагшаа явах тусам нуруу мэдгэтгүүц намсаж ирсэн боловч тогоон хотгор руу буух хэрэг эгц ташуу хэвээрэн байлаа.
Бүрэнхий болсон ч тэргэл сар мандаж өмнөх замыг гээгүүлнэ. Дахиад цаг хэртэ болов. Горионов барометрын харвал далайн төвшнөөс дөнгөж 500 метрийн өндөрт байгааг заа. Энэ нуруун дээр хоноглох болох нь дээ. Хотгор руу буух талыг сар гээгүүлэхгүй байна. Тэгээд ч харанхуйд мэдхгүй замаар явах асуултаа. Нэг тэгшхэнтүү газар олоод бууцгаая гэж Никифоров зөвшөөрлөө. Хэрв шин гинэт цасан шуурга дэгдвэл бидний энэ гуру аваад шидчихэнтэй гэж Костяковыг болгоомжлоход Грохов цасан шуурга болохгүй ээ. Тэнгэр цэлмэг салхихгүй байна. Нар жаргахтаа улаагаагүй. Харин ч чөтгөрөл бидний шийдэгдгүй юм бол гэлээ. Чөтгөр бидний өршөх байхаа гэд Горюнов хөхрөв. Хоёр хадны хооронд овоо тэгшгэн дэвсэг олоод майхнаан шааж хооллож ундалсан авч хиний ч нойр хөрсөнгүй. Нууцт хөндө хажууханд нь хүмхийн сэтгэлийг нь гижигдэн. Тэргэл сар хөндийн захын нилээд холын хэсгийг гэрэлтүүлж огцом эрэхт ойрхон газар сүүтэртэн харлах хагаад нэлэнхүүдээ бүүдийн барагнах төгөл нугын дунд энд тэнд нуурын ус мөнгөн толмит мэлтийч олгоор их тууз мэт мушгиран цайрна. Энэ жалганы ирмэгдээр сууж тавуула хөлийнхөө доогуур цэлийх хачин хөндийг сонирхон ширтэнэ. Сарны гэрэлд туссан эсрэг талын их зэрэг одоо болоход бөрч өндөр сүртэй наргагүй харагдана. Эсрэг талын иргэн ёроолоос 1500-аас 600 метр өндөр бөгөөд бараг барилгын хан мэт их зажээ. Гэнэт шүний нам гүмийн дунд хөндийн дотроос нэгэн амтны урамтан мөөрөх дараа нь архирах хөрхрэх чимээ гарв. Хөөй! Тэнд нэг амтан байна, үхэр мөөрч байна гэж Никифоров уулгалан хэлв. Нөгөө архирдаг нь ямар амтан байх вэ? Хандгаа биш байгаа гэж Горюновыг асуухад. Үгүй байц, хандгаач биш, үхэрч биш шиг л байна. Яг л том бүрээ датж байгаа юм шиг, баавгаач биш. Цөмөр энэ ямар амтан байж болохыг тааж ядан анчтын мэддэг амттын дуу биш тул гайхаж хоцров. Хүнтийн дунд од шиг улаан цаг алсаас нэг тодрон нэг бүдгэрэн гялалцахыг ордын зааж. Энэ юу вэ? Гэж асуув. Энэ чи гал байхаа да. Галтуулын тогооны ёрол бүрэн унтраагүй бололтой гэж Костяков хөхрөн хэллээ. Эсвэл төөд гал уу? Магадгүй, магадгүй. Адилхан юм. Тэгэхээр энд хүн байж таарна. Нөгөө алгуулсан онкелонууд биш байгаа гэж Горюнов таамаглав. Тэд дахин дуугүй болцгоо. Энэ хачин хөндийн сонин үзэгдлийг нүд салгалгүй ширтцгээ. Тэгтэл алсаас хэнгэрэг дэлдэх мэт чимээ бүдгэн сонсогдов. Бөөгийн хэнгэргүүдээ хүн амтан гал хөс байхаас зайлахгүй гэж Грохов хэллээ. Хэрв хүн байгаа бол эндээс буух газар заавал байгаа. Хүн шуу шиг нисээд буучихгүй шүү дээ гэж Горюновыг хэлэхэд. Буусан газар нурж орхисон бол яана гэж ордын хэлв. Тэд хагасаг хэртэ дуугүй сууцхан нойрнч хүрчээ. Гэтэл өөр нэг шин үзэгдэл тэдний анхаарлыг татв. Сар дээш хөөрч орчныг тодхон гэрэлтүүлсээр байхад хөндийн нэг талаасаа харагдахгүй бүдгэрсээр манант хучигдж удалгүй алга болчихов. Цагаан манан өмн зүг алгуурхан нүүж удалгүй том хөндий нэлэнхүйтэй үл мэдэг уйлзах манангаар битүү бүрхэгдлээ. Манан ажим ажимаар дээшилсээр манажуулчдын байгаа өмн захын намхан газраар хэсэг хэсгээр мөлхөн өндөрсөөр байлаа. Хойд зүгээс чийг даасан дулаахан салхиулээж, төдсөн ч үгүй уулын хяр нуруун дээгүрэх хадасах жуулчдын майхан өтгөн мананд хучигдж манангийн цаанаас сар харагдахтай үгүйтэй ёлтой. Жөөчиг дуусаж хөшиг хаагдлаа, буцах цаг боллоо гэж ордын хэлэхэд гай барцтаас холдый. Алив майхан дан орцгой Матвей Иванович. Та юу л гэж бодвол бод, надад бол энэ ой мод нуг хөндөй газар нутаг ан амтэн цөмцэрэглээ. Маргааш өглөө босоод харцгаагараа. Цаас өмөснөөс өөр юу ч байхгүй болсон байхвэ. Тэгээд хурдхан буцах хэрэгтэй болно доо гэж Грохов өгөөлөв. За за, эрхэм мэрэгэн айлдагч минь. Маргааш үзэж мэдэй гэж Горюнов хэллээ. Тэгэд унтахаар хэвтсгээсэн авч ногт нь ойртож ирсэн ямар нэг амтны үнэр авсан бололтой байн байн хулцаж тухтай унтулсангүй. Саниковын газар дээрх анхны өдөр үүр цайж гэгээ орсон авч манан арилсангүй. Тэрч байтугай тавхан алхам холдсон хүн
цагаан торонд хучигдсан мэт харагдахгүй болчих тийм өтгөн байлаа. Майхнаас хэдхэн метрийн зайтай байгаа гүн жалганд нисэж унахгүй тулд хажуугийнхаа майханд орохтож их болгоомжтой алхаж гიშгэх хэрэгтэй байв. Уулын хяр даган буух газар ирж цааш явах цаг бололцоог хүлээх хэрэгтэй боллоо. Тогоо тарлаас авч гарсан түлшнийхээ үлдэглийг шавхан гал түлж цайн уунд дууцгаагаад ногтон хооллоо. Цагийн байдлаар бол нар мандаад нэг цаг илүү болсон боловч өтгөн манангийн цаанаас огт харагдахгүй байлаа. Манан асар том хотгор хөндийн аягийг дүүргэн арзгар иржгэр амсар дээгүүр нь халин урссан сүүний хөөс шиг асах хатад нуруун дээгүүр сахран цайрна. Энэ лав өнөх галтуул ямаа утаа байхаа да. Энэ галтуул шөнөөр оргилдог байлгүй эхлээд гал оссон дараа нь утаа зоргиж байна гэж Касчаков сүржигнэн ординыг цайшлуулсан. Павел Николаевич, та шоолбол шоолжилвэ. Энэ хотгор ямарч гэсэн галтуул мөн дөө. Энэ айлт бол Саниковын газрыг олсноос дутахгүй чухал шүү гэж ордын хариулв. Яаж умардын мөсн дунд галтуул байх вэ? Яагаад байж болдгүй үлээ? Өмнө туйлын бүсэд эрье бус террор митинг амьд галтуул хэд хэдэн унтарсан галтуул биш үү? Мөн умард бүсн далаа идэж өөр өөр үеийн галтуулын чулуулга олдож байна. Гренланд, Шпицберген, Франц, Йосипийн газар дээр бас Саниковын газрын ойрхон хөрш Бенет арал дээрээс хүртэл олсон шүү дээ. Нөө тэр чинь аль эрдний галт уулс шүү дээ. Цөмөрөөч биш шүү. Асар их оргилн дэлбэрдэх галт уултаа Исландыг мэднэ үст дээ. Энэ галт уул бусдынхаа бүгдийг нийлүүлээд өөртөл чадхаар том юм. Таны таамаглалыг үнэмшиг ихэд энэ том хэмжээл эргэцээ төрүүлж байна та гэж Горинов хэллээ. Нээрэн их том юм, хөндлөнгөөрө 20-аад уртаараа 40-50-аад километр хөрөх байхаа. Дэлхий дээрх хамгийн том галтуулын тогооны хэмжээг мэдхүү. Хаваан арлуудын Мауна Лау тогоо миний санаж байгаагаар бол 4 км орчим. Явадах Гунунг тэнгэр тогооны голч 6 км арай хөрөхгүй байхаа. За тэрте энэ галтуул дэлхий дээр биш сарн дээр л байвал таарах юм байна. Сарн дээр бол ингээл нэг галтуул байхсан. Тэнд чинь 60-100 гаруй километрийн голчтой тогоонууд бий. Жишээ нь Бутолмайн тогоо 161, Лингнерус 158 км буюу ер нь 70-90 км голчтой тогоо олон арб бий. Сарн дээр 30,000 тогоо бий гэдэг. Тэр олон галтуул цөмөр амьд байх үед сар мөн гоё харагдаж байсан да. Манай жуулчдыг сарны тухай яриад дэлгэж суух зуур нар үүргэн гүйцэтгэж манан бодон хурднаар замхран тасарч хөөрн алга болсоор байлаа. Хад асгад нурууны манан бүрэн арилж аяллын замаа үргэлжлүүлж болох боллоо. Харин хотгор хөндий манан дунбсан хэвээрээ өнгөн тал нь үл мэдэг давлгаалан долгиотсон сүүн цагаан долоо шиг байлаа. Тахиралд нь намансан хярыг даган баруун зүг барьж цааш явцгаа. Явсаар үдээс өмнөхөн хамгийн намхан газар очив. Цаашаага нуруу дахин өндөрссөн үзэгдэнэ. Энд буух газар байхгүй бол хөндийн хамгийн хойд болон руу явах хэрэг гарах нь дээ гэж Горинов хэлэхэд эргээд энэ өндөр яр дээгүүр явж хойд болонд нь хүрнэ гэдэг чинь хэцүү дээ. Төлөх түлш дуусан нохон хол 3 өдөр дөнгөж залгах биз гэж Грохов хөчв. Экс хавцлын захруу очиж сайтар ажиглацгаав. Брометр далайн төвчнөөс дөнгөж 120 метр өндөрт оршиж байгааг заа. Хадасханаас олс татлага ууж байгаад дамжин бууж болно гэж найдаж болох байлаа. Гэнэт Горинов, хөй, тэр байна, буучих маар газар тэр байна гэж баруун зүг зан хашгирав. Бүгд тэр зүг харлаа. Тэнд уулын хараас хотгор хөндөрөө урт цагаан ташлуур шумбаж орсон байлаа. Тэнгисийн зүгээс цас шуурганд үлээгдсээр хадасхад нурууны хамгийн намхан газраар даван эх зэргийн нүмерт ийхүү их хунгар болон тогтжээ. Энэ хунгар өргөмөрт хоёр талаасаа босоо хажуутаа агаад нилээд ихц ташлуур ажээ. Баруун зүүн талд бас иймэрхүү хунгар үзэгдэх боловч уулын хэрт хөрөлгүй замхарсан байна. Голын хэсгийн цас нь нилээд нягт гişгэж үзэхэд хөл 4-5 см л цөмөрч байлаа. Цасны ташлуур 40 градус налуу тул хөлгөөтө чаргаар бууж болохгүй байж. Иймд ногтынхон хөлгөөг мултлж 2-2-оор нь холбон чарганаасан уяад чарга хоёр талаас нь чангаач татсаар буух болов. Хоёр чарга буулгах болоход Касчаков нэг чарга үлдсэн нохотогон дээр үлдв.
Грохов Никифоров хоёрыг буцаж очиход Костяков гурван уяа нохотой доош буух болов. Нохот ямар нэг амтын шувуу хараад хөөж алгуулж магадгүй тул дангаар нь сул тавьчихж болохгүй байлаа. Гэхдээ 30 нохоог эгц цасан ташлуур дээгүр уруу буулгана гэдэг амаргүй аж. Доор нь хүн чарга байгааг харамгцаа ноход ухсхийн давхиж Костяковч хөл дээрээ тогтож үл чадан элгээрэн тэрийн унаж ноходтой чирэгдэн бөөн цасан тоос босгон бууж ирэхэд дээр дор зогссон нөхөд элгэн хөштөл хөхрөлдөв. Ийхүү бууцгаагаад эргэн тойрноо харж танилцаж эхлэв. Хунгар толсон энгэрийн хөрс ямар ч ургамалгүй нүцгэн аж. Энд нар зуны дунд сард хойд зүгээс жаахан тусгаагаад өөрөөр хэлбэл чухамдаа шүн нар тэнгэрийн хаянд ойртож очсон үедээ гэрэл элч муутайхан ээдэг байна. Цас удаан хайлж өвс ургамал ургаж амжидгүй бололтой. Гэвч засан хунгар дуусан үзүүрээс 30-аад алхмын цаана хөрмөн чулууны хавтан хэлтрхи дунд хөвд хаг жижигхэн цэцгэс анхны дэлбээгэн дэлгэж байлаа. Жаахан цаашлаад одоохондоо навч цэцэггүй хэвтэй нүцгэн бутсоо нилээд зайтай хагас километр хэртэ газар ногоорч эхэлж байгаа дорнын өндөр өтгөн сагалгар бутсоог үргэлжлэнэ. Энэ бутсоогны араар намхан ой хөхрөн харагдана. Чарга тэрэгнээсээ ирж хайж байж олсон ганц хоёр модоор цай чанаж үл залгасныхаа дараа цаашаа яаж явхаа хэлэлцв. Байдар зав чарга ноход нэгэнтэй хэрэггүй болжээ. Энэ хотоорт цас ч үгүй, хөвж сэлж болох гол горих ч үгүй ажээ. 30 нохоо дагуулж тэдний хооллож явх нь дэндүү төвөгтэй ажил байв. Ноход ан амтын шувууг хараад ийш тийш элдэн давхилдаж бөөн ажлууд нь уйч холбоод хөдлөөд явна гэхээр энэ үргүй ажилд 3 хүн хүчээ барна. Чарганда хөллөөд ой дундуур зүтгүүлэхээр чарганыхаа улыг илээчхэн. Тэгвэл эргээд мөсөн замыг яаж тоолох вэ? Тэгээд ч хідэн чарга өвсөн дээгүр ногтороо нь чирүүлнэ гэдэг үүлийг нь үзэж хүч тэнхээг нь бүрэн барна гэсэн үг байлаа. Бүх хилөө зүйлс ногтоо нэг хүнээр харгалзуулан энэ цасан хонгорын ёроолд үлдээх нь ганц зөв шийдвэр байв. Энд сэрэм үлдсэн хүн бүх цагаа ан авд зориулж өөрийгөө ч ногтооч тижээгэд байх боломжтой. Харин нөгөө дөрвөн нь ачаа тээшгүй хөнгөн шингэн явганаар Саниковын газар дээгүр аялан олж цуглуулсан зүйлээ энэ баазтаан буцаан авчирч хаяа хаяа эргэж ирж байвал зохистой юм. Чокот ламут хэл мэддэг Грохов анклонуттай дайрлдвал хэл нэвтрэлцэхэд хэрэг болох тул ноход чарга тэргээ манаж үлдэх үүрэг Никифоровт оногдов. Тэрээр ийм ер бишийн байдал дунд үлдэх болсонд эхлээд жаахан эвгүрхсэн авч ерөнхийдөө умардын анчтын нэгэн адил хэдэн өдөр тэрч байтугай хэдэн 7 хоногоор ганцаараа байхаас айхгүй байлаа. Олон нохоо зэрлэг ан араатнаас хамгаалах бөгөөд нөгөө талаар нохтыг хооллож тэжээх их ажил байгаа хойно уйдан гих явдалгүй ажээ. Хоёр том хунгарын дунд газар сонгон майхнаан шааж оройдоо юм хумаа ялгаж янцлуу. Тогоо шиг хонхор газар руу явган явж байгаа улс чинь их ачаагаар өөрсдөгөө дарах хэрэггүй байлаа. Хэр гадаа унтаж ан авар өл хоол хийн гэж тооцоолон зайлшгүй чухал цамц өмд гутал мэтийн хувцс буусам данх тогоогоо ав. Оройдоо тэнгэр бүрхэж нойтон цас бороо холилдон ороход майхандан орцгоо. Үлдээсэн зүйлс чарга байдар завинуудаа зундаа муудаж ялзархаас урдчлан сэргийлж ямар нэгэн арга бодохгүй бол болохгүй гэдгийг энэ тэнгэр цас бороо сануулж байна да гэж Горюнов хэлв. Сургаах холцоор овоохоо барих болох нь дээ гэж ордыныг өгүүлэхэд Грохов. Энд чинь ойлогтой сайн хамгаалалт болж чадахгүй. Тэгээд чи холтос олох гэж хол явах хэрэгтэй шүү дээ гэв. Энэ хунгарыг юу гэж бодож байна? Гүнтэй лав хайлтгүй байх томоо гих чи нүхэн агуй ухаад бүх юмаа тэнд тавь. Хүйтэн хуура элд байнтнаас ч хол. Ноход дом бас өөр нэг нүх ухая. Ноход халуун дэсвэргүй дургүй болохоор цасан агуй дотор байлгсан дээр бас нөгөө талаар шөндөө гаднаас нь хааж болно. Ийш тийш давхилдаад алга болчихгүй амар. Зөвхөн шинарч барахгүй 2-3-ыг хөдлөөд анд явахдаа бусдыг нь гаднаас нь хайчих нь зүгээр шүү дээ. Ямар цөмийг нь дагуулад анд явалтаа биш. Цөмийг нь дагуулад явбал ойд хамаг амтэн өрөгчхөн. Чиний ганцэг хоосон болно гэж Грохов зөвлөв. Яг зөв, сайхан санаа байна. Маргааш өглөө босоод л хэрэгжүүлцгээе гэж Горюнов дэмжиг хэллээ. Энэ орой майханд хүйтэн тухмуутай байсан агаад зэргэлдэх бутсоог дундаас түүсэн гүшүү зомгол түлж байж арай хийж нэг хоол хийж идцгээ. Иймээс ч эртхэн унтахаар хэвдчихэ.
Гэвч хотгорын зүгээс янз бүрийн мал амьтны мөөрөх, майлах, хөрхрөх, архирах чимээ гарч нэг холд, нэг ойр сонсогдсон тэр чимээнээр ноход ойлж хуцсан үймэлдэж унтаж буй үедтэй сэрэж байна. Энэ чарлавнуудын дэргэд капитомын чи дандал нойргүй хонох байх та гэж Костяков нохтын нэг нь ихэд хуцаж эхлэхэд өглөв. Бидний засан агууд хорчхолоор аяндаа номхроод өгнө гэд Горюнов эргэж харан хэвтв. Өглөө нь хөрмөн чулуулаг эрэгтэй нийлсэн цасан хонгор дотор их том нүхэн агуй сүхээр ухаж гаргав. Өнгөн цасны дор олон зуун жилээр дарагдсан цул мөс байсан тул зундаа хайлна гэж айх явдалгүй байлаа. Агуудаа илүү зөөлс байдар зав хоёр чаргаан хийгээд үүдийг нь дулаан агаар нэвтрүүлэхгүй. Никифоровыг эзгүй үед ямар нэгэн ан араатан орохгүй болтол том цул мөсөөр хааж таглав. Зэргэлдээ нь гурван жижигвтер агуй охин нохтоо 10-10-аар нь тэнд хорж байхаар болов. Никифоров айгаас мод түлээ, алсан ангийнхаа махыг зөөг гэж нэг чарга үлдээв. Мөсөн агуйнууд Никифоровын сэтгэлд их тохирч, өөрөө мах хадгалахад зориулж нэг жижигвтер майхнаа дотор нь барьхаар бас нэг томоохныг ухна гэж төлөвлөв. Майхнаа мөсөн агуй дотор барьвал шөндөө элд бараатнаас айх юмгүй тайван унтахаж. Майханд бол урилгагүй зочин хаанаас ч хамаагүй дайрч болох аюултай. Харин агуйд бол зөвхөн агуйн амар орж ирж болох юм. Тэгэхээр агуйнхаа үүдэнд хоёр нохоо уйсчихвал тэр цагт огт айх аюулгүй болно. Жуулчд ийхүү их ажилд дарагдсаар тэр өдрийг барав. Бас ойроо орж шүн төлөх хэдэн мод бэлдэж амжжээ. 6 дугаар хэсэг төгсөв.